Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт хичээлийн шинэ жил эхлэх төгсөнтэй холбогдуулаад боловсролын салбарын тулгамцсан асуудлуудыг хөндөж байгаа хэлээ. За ихтэй сургуулиудын сургалтын төлбөр жил бүр нэмэгддэг нь олон эрсдэлт дагуулдаг гэдгийг мэрэгжилтнүүд хэлдэг. Сургалтын төлбөр нэмэгдсэн ч гэсэн сургалтын чанар хүртээмж сайжирч чадсан эсгээд дүгнэлт хийх ёстойг хэлж байлаа. Шинжлэх ухааны технологи их сургуулийн архитектурын ангийн 3 дугаар курсын оюутан энэ анх их сургуульд элсэн ороход нэг хэрдээ цагийн төлбөр 90,000 төгрөг байсан. Харин энэ хичээлийн жил сургалтын төлбөр нь нэмэгдснээр кредитийн үн 105,000 төгрөг болжээ. Шинээр элсэн суралцах оюутнуудын төлбөрч ирсэн нэмэгдсэн байна. Мөн сургалтын төлбөрөөс гадна хичээлийн хэрэглэх түүний үн зах зээлээ дагаад өссөн гэлээ. Мэдээж сонирхол мөрөөдөлтөд хөтлөгдөн мэрэгжил эзэмшгээр суралцаж байгаа ч сургалтын төлбөр нэмэгдсэн нь хүндрэлтэй байгааг тэрээр ярьлаа. Төлөх боломжтой айлын хүүхдүүд амар цөөхөн семестр одоо 15-аас дээш кредит үздэгч гэдэг юм уу, тийм одоо ингээд шахаад үздэг юм бол хугацаанд төгсөх боломжтой байхгүй юу гэнэ. Тэгээд даанч төлбөр нэмснээс ингээд үүдэд хүүхдүүд ингээд төлбөрөө төлж чадахгүй болоод кредитээ улам багасгаад, тэгээд ингээд багасгах тусам жил нь улам ахаад, тэгээд нөгөө нэг олон жил сурдаг тийм эрсдэл үүсэж байгаа. Харин орон нутаг дахь ихтэйд сургуулийн төлбөр нэмэгдсэн эсхийг бид тодруулсан юм. Тухайлбал Баянгор аймаг дахь худалдаа үйлдвэрлэлийн их сургуулийн хувьд энэ жил 100 гаруй оюутан шинээр элсэн суралцахаар болсон. Гэсэн ч сургалтын төлбөрөө нэмэгдүүлээгүй гэдгийг албаны их сурвалж хэлж байлаа. Сургалтын төлбөрийн хувьд бол өнгөрсөн жил батлагдсан сургалтын төлбөр нэмэгдээгүй, энэ жил бол эсэгчтэй яг өмнөх төлбөрөөрөө авж байгаа. За нэг кредитийн үн нь бол 59,000 төгрөг байгаа. За тэгэхээр маань сургууль сурж байгаа нэг оюутан бол магистр, бакалавр гэд мэрэгжлээсээ хамаарат жилд бол сая 800-аас 2,200,000 төгрөгийг төлтгөө гэсэн үг. Улсын хэмжээнд 150,000 гаруй оюутан 88 ихтэйд сургуульд суралцаж байна. Зарим ихтэйд сургуулийн сургалтын төлбөр ямар байгааг үзэж та бүхэн график мэдээллээс харж олно. Тодорхойлбол Монгол Улсын боловсролын их сургуулийн нэг кредит төлбөр 78,000-аас 92,000 төгрөг байгаа бол хөдөө аж ахуйн их сургуулийн нэг кредит төлбөр 100,000-аас 135,000 төгрөг. Ангийнхаа шинжилгээ ухааны үндэсний их сургууль 40,000-аас 117,000 төгрөг байгаа бол улсын хэмжээнд дээгүүр байранд чигсдэг хувийн сургуулиуд гэхэд санхүү эдийн засгийн их сургууль 6 сая, мандах их сургууль 3 сая 900,000, хүмүүнлэгийн ухааны их сургууль 4 сая 800, Улаанбаатар их сургууль 3 сая 200,000 байна. Тэгвэл ихтэй сургуулийн сургалтын төлбөрт ямар болго баримтлж байгаа талаар салбарын сайдаас тодруулахад 3-аас 3.5 сая төгрөгийн төлбөр байдаг гэж бодоход жилд арилжааны банкудаас 440 тэрбум төгрөгийн зээл гарч байгаа. Энэ зээл зөвхөн хэрэглэнэ тий. Зөвхөн сургалтын төлбөрт хүүхдийнхээ сургалтыг ихтэй сургалт төлөх гэж тий. Улс орны өмнө тулгамцсан асуудлыг шийдэж явах хэрэгтэй. Энэ тогтолцоо байтал дахиад дээрэс нь нэрмээс болоод ажилгүйдийн армиудыг бэлддэг тийм ээ. Ингээд ядуурлыг одоо бий болгодог ийм тогтолцоо бол байж болохгүй. Ийм нөхцөл байдлууд үүсэж байгаа учраас бид нар одоо энэ хөтөлбөрийн шинжилгээд хөтөлбөрийн давхцлын асуудлууд дээр тодорхой шинжлэх, тодорхой бодиттой зоримыг алхам авахаас одоо өөр одоо арахгүй бол чиглэж байна л гэсэн үг. Өнөөдрийн байдлаар ингээд сургалтын төлбөрийнхөө үлдэгдлийг тийм ээ төлөөгүй хүүхдүүдэд харахад манайх 1.1 тэрбумын одоо авлагатай нь оюутнуудаас. Боловсролын байгууллага чинь тухайн хувинд үйлчлэгээ үзүүлж байна гэдэг чинь багш хичээлээ заагаад цалингаа аваад тийм ээ судалгааныхаа ажлыг хийгээд ингээд бүгд явж байгаа шүү дээ. Оюутан маань бүх үйл ажиллагаанд оролцсон сургуулиас авах хөстөө бүх үйлчлэгээгээ ингээд аваа явж байгаа юм чинь төлбөрөө бид ал төлч хугацаанда төлж барагдуулах хөстөө гэдэг тэр зарчим бол үйлчлж байгаа хөстөө. Манай улсад жилд дунджаар 40,000 орчим оюутан их сургууль төгсдөг. Харин 3 төгсөгч тутмын нэг нь эзэмсэн мэрэгжлээр ажилдаггүй гэсэн судалгаа бий. Энэ нь нэг талаас ажлын байр дутагдaltaй, нөгөө талаас эзэмсэн мэрэгжлээр ажилдаггүйтэй холбоотойгч судлаачид хэлдэг. Харин сүүлийн жилүүдэд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцах оюутны тоорс нэмэгдэж байгаа нь ихтэй сургуулиудын сургалтын төлбөрөөр шалтгаалж байгаагч их сурвалжууд хэлж байна.